Аа сайн байцгаана үзэгчдээ та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргэе. 25 дугаар сөүл хэлбэл манай өнөө өглөөний зочноор Монголын цохолчтын өвлийн шагналт яруу найрагч цохолч сэтгүүлч Бацаах хаах маань хүрэлцээ ирсэн. Өглөөний мэндийг хүргэе тань. За баярлалаа. Энэ өглөөний мэнд хүргье. Ингээд аврын сайхан өглөөний мэндийг хамаг Монголд дамжуулж хаврын тамхиан барья. За баярлалаа. Сайхан аварж байна уу та? Оо сайхан. Энэ жилийн хавар их сайхан эхэлж шүү дээ. Сайхан байна. Ерөн цохолч яруу найрагч хүмүүсийн нэр жаваа цаг хавар цаг бол одоо их л сайхан цагдаа сэрэх сэтрэх тийм ээ. Ерөөсө энэ хавар бол үнэхээр бас байгаль дэлхийн нэг ингээл нэг их гоё сэргэдэг шиг. Хүний сэтгэл бас их сэргэдэг юм байна. Одоо та нар харж байгаарай энэ Улаанбаатар маань яа сэргэж байна. Өнгөрөөл явчиж байгаа. Хүн болгон хувцас өнгөлөөл. Өнгөтэй гоё хувцас өмсөл. Хавар ч нэг бас нэг шинчлэгддэг үлэр болохоор сэтгэл хүртэл шинчлэгддэг юм. Манай яруу найрагт бол хаврын тухай их олон сайхан мөрүүд яруу сайхан зүрлүүлшүүлгүүд байдаг. Би өнөө өглөө фэйсбүүк дээр одоо энэ чинь захим намчнууд их амархсан юм байна. Таны өглөөний тухай их сайхан тийм юу хараад өслөө. Та бол өглөөний тухай их сайхан бас шүлгэлсэн байсан. Ер нь өглөө цаг, ирж яваа цаг, хавар цаг гэдэг бол цаанаас айн юм та. Яста үнэн. Тэгээд энэ шинэ өдөр гэж тана энэ уламжил болсон сайхан нэвтрүүлэгт өргөдөж ирсэн дээ ахна бас их баярлаа. Тэгээд өглөө болгон бол хүнийг сэрэж байдаг. Өглөө болгон хүн шинчлэгдэж байдаг гэж би их боддог. Яд жил тэр өглөөний цаг агаарыг харж хувцаа хүртэл солидог. Тэр шиг тэр өглөөний их сайхан энерги хүчийг тэр өглөө сайхан байвал тэр өдөртөө сайхан байдаг. Тэгээ би ямар сайн дэ өглөө болгон хүнд мэдчилгээ өгөөд бас хүний өглөөний хариу мэндийг аваад хариуд нь хилдэг юм. Үлзий тэмбэлтийн сайхан үг чинь өдөр болгон гэрэлтэх болтугай. Ээ яг үнэ. Тэр одоо сайхан бид нар ч одоо ер нь хараад байхад биеиндээ нэг сайхан сэтгэлийн урмын юм хайрлах нэг ховор болцсон юм байна. Энийг юм чинь одоо ямар их стресстэй байгаа вэ тийм ээ. Тэр чинь одоо хүнд одоо их сайхан тэм сэтгэл өгөх юм байна шүү дээ. Та бол одоо хууч нар бол сайн уу аймгийн 70 чонхор өнгө. Архангай одоо тариатын хүн. Архангай аймгийн тариат зам 70 чонхор өнгө хөшөөнөөс ер нь их оюуны эрдэмтэд мундыг сайхан хүмүүс төрж гарсан да. За тэр ярих юм байхгүй. Тэгээ би нэг их сайхан юм юугаараа хэлдэг вөхөр эхлээд нутга их гоё гэдгийг хэлмээр байна. Далай Чанхар вангийн хошуу гэл ингээл яг үзэхээр тэр хошуу өнөөдөртөө үл яг Арангай аймгийн Тариат сумын Тэрхийн цагаан нуур хорго гэдэг хоёр дээр төвлөрөөд байгаа юм. Үлдээд байгаа нь л да гол сум нь. Тэр Тэрхийн цагаан нуур гэдэг бол тэр хошуу наадмын хошууны наадам хийдэг гол талбар. Тэр хин цагаан нуураа тагж овоогоон тагдаг. Жил болгон тагж мал нь өсдөг. Эдээ цагаан арвждаг учраас тийм их бэлэг дэмбэлтэй хийдэг. Тэгээ манай ноёдоос эхлээд тайжаас эхлээд баячууд нь хүн болгон мөнгө юм бүүргдэг. Тэгээ ямар сайн дээр тэр хин цагаан нуурын тухай миний мөнгө юм бүт нуур гэж бид тэр сайхан томгоор хийсэн. Дуу байгаа шүү. Дуу байдаг. За хоёр дугаарт нь манай нутгийн тэр их сайхан цагаан эдээ Тэрхийн голын өвхөн тесийн голын унаг гэдэг чинь зүгээр төрөө. Нэг алдартай шүү дээ. Тэр нь ямар учиртай вэхээр тэр тэрхийн голын өвхнүүд хөөрхөндөө биш. Ажилсагтаа л тэрийг хэлсэн юм. Тэгээ тэр нь бол нөгөө бог таана засаг хүртэл сүлийн засаг шүү дээ. Өмнөх хаадын одоо бараг л нарийн ярил хүнийгүүс ч байж мэдхээр одоо бид нар бол тэрийг бол лавж үзмээр байна. Зүгээр сүлийн бог тааны үед л ихэд богдын цагаан сарын шинийн эдэний билгийг далай чангар өнгө шүү дааж мэддэж байсан. Гөмөс цагаан эдэгээр алдартай. Тэргээр Монголын зузаан тэр ааруулх уруд нь тэрийг хин хийх үдэ. Нэг төрхийн голын хөөхнүүд хийдик болохоор тэгээ социализм үеийн нэг төрсөн онгой байдгийг. Энэ төрхийн голын хөөхн тесийн голын унаг гэдэг юм. Танай хөөхнүүдийг очиж үзнэ гэж нэг намын төв хороо тэр дээр үеийн дарга нар ч бас нэг тэгж явсан гэж байна. Тэгэл ингээл аваач оо та манай сайхан хөөхнийг үүс. Тэр үеийн нэгдлийн дарга нэрэгдэн дав гэж манай тэр төрхийн голын энэ тэр дуу өгсөн мундаг сэрглийн хүн байсан. Тэгээд авчиад үзүүлсэн чинь ингээл өдөржин манай хүүхнүүдийг хайгаад нөгөө сайхан хүүхэн л гээл хотын нөгөө гоё хүүхэн шиг л бодоод байхгүй нэг царайл гоё хүүхэн гээд хараад байсан чинь байтгүй. Гэхдээ нөгөө тэрхийн голын сайхан хүүхэн чи хаа байна гэсэн чинь үгүй энэ үнэгээс хаха зөксөж шít гэсэн. Үгүй энийг бүдүүн шар улаан хазартай хүүхэн үгүй. Үгүй та одоо ороо сайхан энэ үзгээд. Тэгээд орсон чинь дөнгөж орохтол тос айлаа сайн чанаал. Бүх идээ цагааг зүгээр яриатлав юм готл. Оо энэ нь дэвсэн юм байна шүү. Тэгээд оройн уусан чинь нэрмлийнхээ охиг гаргаад тавьсан. Нам согтоод өглөө. Үгүй энэ нөгөө сайхан хүүхэн хаавна. Яг сайхан хүүхний юм та хүртлээ шүү. Тэгээд ийм л онгойтой тэр үедээ их л бас тэгэл алдарч ирсэн. Тэгээд манай Бацаах хах бол энэ сайхан нутгаас, энэ сайхан уулхангаас,
энэ сайхан идэ цагаан дундаас энэ олон сайхан хүмүүс дундаас төрж гсэн манай энэ оюуны ийм сайхан хүмүүс энийг би таныг яруу найраг нь утга зохиол руу орсон үеиг бол 10 жилээс байх гэж таны яраанаас сонсч ирсэн санагдаж байна. Нөгөө нэг том уралдаа юмд оролцоод одоо нөгөө бичиж эхэлсэн үе тийм ээ. Тэр яа тэр их их сонио. За. Гэхдээ би энэ угаасаа энэ их сони юм билээ шүү дээ. Хүн ямар л нэрэн нутаг усанд ямар л газар төрнөв тэрнээсээ хүн ургадаг. Цэцэг хүртэл хатан дотроос ч цэцэг ургадаг. Манай хорго тэр галтуул гэдээ би энэ ярих орхив. Яг чиний энэ дээр нэмэт хэлчихэ. Манай тэр чинь хоргийн галтуул гэдэг чинь бол их олон сая жилийн өмнө дэлбэрсэн эртний галтуул. Тэр галтуулын тогтц тэр нутгийг бүрдүүлсэн. Байгалыг нэг цэвэрлээд нөгөө галуу юулна гэдэг шиг юулчээд тэр сайхан нутаг бий болчоод тэр сайхан нутаг дээр бид нэр төрөхгүй. Цэцгэнж төрсэн, модон жургсан, жимс амран жургсан. Тэрний хажууд хүн гой ургана. Тэгээ би тэрэнд их баярлалаа. Миний хамаг юм тэндээс ундрахтай. Ингээл битүүхэн сэтгэл бол ааг омог ихтэй. Галт бол буцалж байгаа юм шиг. Гараад ингээ тавьж байгаа үг мэнь их зөөлхөн. Тэр нь яг л нөгөө цэцэг ургаж самар дэлгэрч байгаа юм шиг. Тэгээ ах нь яг хүүхэд байхдаа л энэ утга зохиол орсон. Гэхдээ энэ их учиртай. Миний ээж баг ангийн багш хүн учраас наа заахад багш ээж хажууд байна гэдэг бол агуул та. Тэгээд сайхан өвөө эмээнэр надад сургаал их хайрладаг. Тэрнээс нь баг үсэгнээс төрүүлж би өмөөгээс үсэг заадагсан гэж ээжтэй тэгж хэлдэг байхгүй. Эднэр надад АБ заасан юм байна лээ шүү дээ. Өвөгдөө хаан. Дараа нь тий. Дараа нь бол ээж та үсэг заасан. Дараа нь энэ сургууль надад эрдэм өгсөн. Тэгээ би тэгээд санаандгүй яг үү. 79 78 онд анх зарласан юм билээ. Тэгээд 79 онд олон улсын хүүхдийн жил гэж нэх мундаг улс даяар бүх хүүхдийн авиасыг шүүрсэн. Бүх төрлөөр шүү дээ. Одоо шүлгээр, өгүүлгээр, зургаар энэ хүүхдүүдийн авиасаарсан уралдаан зарлаад. Тэр уралдаанд би тухайн үедээ байр эзлээд одоо аман хөзөлднө гэдэг ч бас том л доо. Арай төрүүлээгүй. Тэгээд тэргээр урам аваад энэ утга зохиолын сэтгүүлч ажил руу явцсан юм. Ер нь таны эн одоо үечл бол манайхан ч 80-ад оныхон мөнгөн үеийнхэн 90-ад оныхон энэ төр гэж ярддаг. 80-ад оны утга зохиол. За ястай бас чи их гоё хэллээ. Ер нь одоо бид нарт нэг юм байдгийн. Тэр мөнгөн үеийн энэ төр гэдэг бол тэр Оросын яруу найргийн юунаас авсан нэг тийм хэлбэр яваад байгаа. Зөв яг аль ч юмд уран зурагт ч гэсэн модерн энэ төр гэж янз бүрийн өнгүүд, аясуудыг хилдэг тэрэндээ нэг юм зүүдэг. Үзэл суртал төртөл марксизм, ленинизм өнөөдөр одоо юу ч болж байгаа юм гэх мэт. А гэтэл яруу найрагт бол тийм ийзмүүд хэрэггүй юм билээ. Зөв яг нэг хэсэг байсан. Одоо бид нарт яг оюутан болоод яг энэ утга зохиолын онлыг заалгаал ихтгэл бол ирреализм энэ төр гэдэг нэг нүгэлтэй. А энэний эсрэг бол тэр модернизм, нейрализм үе чинь одоо социализм гэж үзэл суртал нь хуваад байгаа. Тэгтэл яг шүлэг бол яг яруу найраг бол ард түмний дундаас төрдөг. Ардын дуу бид нар тийм ийзм, ийм ийзм гэж хэлж чаддаг шүү дээ. Яг л ардын гэдэг. Тэгэхээр юм бол тийм цэвэр оюун ухаанаас энэ төр цаанаас оргилж төрөх бол хамгийн шилдэг хамгийн гоё юм байдаг юм байна да гэдгийг бол тэр үеэс мэдэрсэн. А тэр олон үеийн юмыг тэгтээ бид нар өмнөх хойч үеийн энтрэ одоо ингээд өгөөсгч болохгүй. Тэгээ тэр мөнгөн алтан үеигээ чиний ярьж байгаа их гоё. Надад тэр алтан үеийн их гоё боодгийн. Тэр алтан үеийн жүжигчин алтан үеийн гэдэг. Гэтэл яруу найрагт алтан үеийн яруу найрагч хэлж болдгоо шүү дээ. А мөнгөн үеийн яруу найрагч бас хэлвэл буруу. А эсвэл зис гуйл гэвэл бас буруу. Тэр яруу найраг бол он цагаар шүгт. Одоо 100 жилийн дараа л нэг шүлгээрээ хүм өнкөрч болно. Аа яг үү. Тухайн үедээ зурдын мэт гониглан өнөөдөр энийг бид нар гашуун турхийг харж байна шүү дээ. Нацаг доржуул тэр үедээ миний нутгийг бичсэн. Миний нутгийг бичснээрээ нацаг доржуул Монголын яруу найргийн хитэн 100 жилийн настай. Гэтэл манай алдарт чойн юм бол адлагдсан бөгөөд жаахан хавчигдсан гэдгээрээ бол алдарсан. Гэтэл чойн юмд бас сайхан юм би. Тэгтэл манайхан бол үзэл сутлаараа нэг нь годомжны хулгай, нэг нь архичин байсан гэж үнэлээд бол хэрэггүй. Яруу найраг өөрөө шүүгддэг. Тэгээ яруу найрагийн нөгөө нэг үн цэн нь 100 жилээр хэмжигддэг учраас өнөөдөр үл тэр яруу найрагчийн тухай яруу найрагийг үнэлэх бол их буруу юм. Алтмөнгө гэж ангилах бол бүр буруу юм гэж би боддгийш. Бацаа гайх бол тэрх цагаа өгдөгд нутгаар нутгийнхаа сайхан нуураа. Тий. Аа. Ер нь уран бүтээлд бол одоо энэ нутаг орны юмнууд бол их орн үз. Ерөөсөө юу юм блээ шүү дээ. Хүнд тэр овгоо аавна гэдэг нэг юм манай Монголд явлаа л да. Тэгээ бид нар чинь нэг олон жил бас их тэр 70 жилийн үзэл суртал гэдэг бас үнэн юм байгаа шүү дээ. А 70 жилийн бүтээн байгуулалт гэдэг нь бас үнэн. Тэгээ энэ хоёрыг бол хольц сольж ингэж олсууд ойлгодгийн. Тэгэх буруу. Яг түүхэ бол бид нар чавчуулсан үнэн. Сэргээсэн үнэн.
а бүтээн байгуулалтаа бас бүгдийн нураач байгаа муухай дахиад босгоно гэдэг нь хэцүү болж байгаа гэдэг хараад байна шүү. Гэтэл оюун санааг бол хүн чавчиж, чавчилж байвч тасардаг. Одоо манай нутгийн нэг юм алдартай яруу найрагч мега мөн биш үү? Мегмөр Сомийнза. Тэр хэлжсэн шүү. Гөрөн гэдэг хэдий томч гурав тасгад монгол шиг үлдэхүү. Гөрвөл хэдий жижигч гурав тасгад могой шиг үлдэхүү гэсэн маягийн шүлэг өчиж. Бас тэр үедээ бас бид нарт юм бодуулж ирсэн шүү. Тэрэн шиг өнөөдөр оюун санааг ингэ тасдаж ирсэн болохгүй. Оюун санаа мөнхий. Тэг ах нь бол овг авах та. Ер нь одоо ингээл түүхээ үзэхэр бол яа харахгүй бид нар тэр хаад барьцгэнч байдг юм уу? Тэр алтан урагч гэдэг юм ингээл хөөвөл хүн болгон л алтан урагч шүү дээ. Би өнөөдөр биш чи биш гэхийн арга байхгүй. Тэгээ ингээд бодож бодоод үзсэн чинь би бол яа харахгүй тэрхийн цагаан нуурынхаа хөвөнд төрж өсө тэрийг таарж өссөн болохоор энэ нутг ус мөнх юм байна ёо. Них наан цаана гэж яриад яхав гээд нэг манай Эрдэмтэн хүүхдийн зохиолч их сургуулийн багш Батаа хөө гэж ах минь миний наг цах ээжинд ирсэндөө бас миний нэг утга зохиолөр хөтлсөн хүний нэг л дээ. Тэгээ битээр суужгаад яг энэ овог авч явах 90 оны зааг дээр хоёулаа яриад ерөөсөө л тэрхийн цагаан уур ороог л. Тэгээд тэрх цагаан уур гэж авъя гэд. Тэгээ ахийнхэн дэм сөлжүлг байдгийг. Тэнгэрийн дор олон олон жил өлөрч тэрхийн цагаан уур мөнхөрөө үлдэн. Үй үеийнхэн үргэлжлэлдэг энэ цагт үрдийнхээр энэ цагаан уураараа л авъя гэлээ гэж. Ингээд овог авч ирсэн. Миний санд байгаагаар 90 оны үеэр л 2000 оны ихэр санд жин соёлын хүлгийн тоос гэж их сайхан тоглолт хийж тайлангаан тавьж исэн. Тэгээ энэ яруу найргийн утга зохиолын энэ амаргу унахчааг өгөөтэй даваанд одоо нөгөө соёлын хүлэг маань нэрийн цанд хүрсэн соёлын хүлгийн нөгөө нэг хүлгийн маань тоос улам л одоо холтоо сайхан ухаарад ингэж өвж байгаа. Таны одоо яруу найргийн шүлгийн цаг хүлгийн асуудал сайхан явж байгаа үсттэй. Их сайхан асуулт байна. Ахийнх нь одоо нөгөө хүний нэг сүл тимир гэж байдгийг. Одоо миний нэг сүл тимир бол яа харахгүй соёолон. Адуун угаар зөвөрлөв. Тэр дотор миний уран бүтээлийн одоо сүл тотем гэх юм бол соёлын тоос. Соёлын тоос гэдээ дуу одоо ард түмэн наадам болгон дуулж байна. Найр болгон дуулж байна. Тэр байтугай сонгуулийн сурчлагын дүртэл бүжгддэг болсон юм. Одоо энэ сонгуулиар дуулна тэр ойлгомжтой. Тэгэхээр зэрэг энэ яагаад хүнд хөрөв гэхээр ард түмний хайртай наадмын 93 наадмын хамгийн гоё хурдан морины дотроон хиймэр сүлд болсон хансан гэж тэр соёолон гэж агу тэр. Тэгээ энэ шүлгийг бичсэн их төвхтэй юм. Ахын нэг их сүрхий өвдсөн. Яг тэр 90 оны чиний хэлдэг тэр цаг дээр нэг их сүрхий өвдөд. Оо ер нь үхэл сэхлийн цаг дээр ирээд босоод ирсэн. Тэгээ босч ирчээд явж байхдаа одоо энэ багийн давсрын бол миний бас нэг хадаг өргсөн сайхан багшийн нэг л дээ. Тэгээд дандаа л шүлэг зохиолынхоо санааг хэлж явддаг. Тэгээд яг би тэр операцинд орчоод нэлээд зотруухан яг ордонд ардэн зохиж явсан чинь тэр үед манай логсрын багш манай их хурлын гişүн биш байхгүй. Яг ордон руу орох гэж явна. Хөөе гээд хоёулаа уулзлаа. Торццсныг гайхав. Тэгсэн надад юу болов? Би яг ингээд хаалгаа хэлгээд тэр арайч бол босч ирлээ гэсэн чинь. За миний идэв. Ахын ч гэсэн хотоодон тайруулж нэг хэцүүдсэн. Тэр үедээ аавынхаа зөвснөр соёлынгийн хөлсөөр тэр шархныхаа ингийг арчаад одоо бол өвдөөгүй юм наа. Чи энэ жил тэг. Яг наадам хаян дэрсэн байсан. Тэгэл би чи яг Улаанбаатар сонд дөнгөс сурвалжсаар бас баяж ийсэн. Тэг наадмын сурвалж хийхгүй. Тэгэл хамгийн дөрөнд л за би наадмын морь сурвалжлна. Очиж соёлынгийн хөлсөнд би яарчна. Тэгсэн их хацтай юм болт. Миний хажуу орцонд манай алдарт ууяч өнөөдөр энэ хөдөлмөрийн баатар даваа хог бах бай. Аа за. Тэгээ даваа бахтай хэллээ дөөрэ. За намайг логсрах хэн соёлынгийн тоос арчгсан. Таны соёлын уралд нь соёлоо явна гэсэн. Тэгэлгүй ядгийн ойл өглөө хар өөрөөр гараа дахвээ гээл. Тэгээ намайг аваад дахвсан. Тэгээ соёлынгийн чи өстө гараанаас нь барайн хүртэл дахвал төрүүлсэн соёлынгийн хөлсөөр яа харахгүй шархаа арчвал. Тэгээд одоо бол би өвдөг эдгээл. Тэгэл яг тэр наадмын сурвалжын дотор би соёлын хөлгийн тоос гээд нилийн урт том юм онгодоор төрс урт чүлэг үтсэн юм аа. Нилийн хүчтэй. Тэгсэн наадмын дуусаал наадмын 13-ны өглөө утас дуурал ингэсэн чинь манай бас хажуу байранд нөгөө чулуунх ах их байдаг байхгүй. Аа за. Хүү чи ямар аймаар шүлэг өтсөн юм бэ? Энэ дотроос чин дуу төрн хүрээ төр. Аа. Тэгээ дахиад очисон чин миний шүлгийг нөгөө Улаанбаатар сонд хөвлөгдсөн хартсан. Зурцсан. За энэ нь бадаг нь байна. Энэ дахилт байна. Ороод ирчин. Одоо ойлаа хийнэ гэдэг. Тэгээ яг тэр өдөртөө соёлын дуу төрөөд. Тэгээ эн чин ингээд гараад ирсэн. Их сайхан уран бүтээлийн. Тэгээ тэрнээс хойш чи ингээд соёлын чин дуулагдаад алдаршаад ирсэн. Чулуунх ах бол хит хитэн хуурц хийсэн хэд хэдэн тоглолт хийсэн гавьяа тавсан. Тэгээд ахын 2008 онд ерэн ч нэрэн бас нэг юм дахиж нэг хэмраас хэрэгээгээд тэгээд тоглолт хийсэн. Их сайхан болсон шүү.
юмний юм гэдэг цаанаас одоо анги ахын тийм. Сүүлийн үед уран бүтээл юу байна тэнд? Ажгүй. Ер нь энүүгээр та сайхан уран бүтээл ном юмудаа авчихсан. Одоо ер нь жил болгон л баг ном хийдик болсон шүү дээ. За хоёул үзэгчтэй танилцуулах цаг маань одоо бас юу ухраас тийм. Одоо жишээ нь ингээд яг соёолын хөлгийн тоосныхон 2008 онд анхны гарсан энэ хоёр ном хос дандаа хосоор нь хийдик болсон. Энэ нөгөөгийн нутаг эрд донд нас гэж гаргалаа. Хосмолчин номууд. Тий, дараа нь энэ халах голын ойгоор эх орны хөө гэж энэ сайхан ном төрсэн. Эний хоёр дахь хэвтэр нь одоо гарах учраас ингээ өнчөндөг байна. За дараа нь энэ манай зохиолчдын хөвлийн шангал надад авчирсан шүү дээ энэ. А за. Сэтгэлийн үзэсгэлэн арах хүчлэг гэж бас юм хос ном. Тэгээд дараагийнх нь энэ бол яг сүүлийнх. Гарын үсгэ чамдаагийн гар утас чинь болый гэж энэ. Гар утас чинь болый гэж. Энэ бол яг гар утас шиг хэлсэн. Одоо эн чин залуу сэтгэлгээгээр юм хийж амжихгүй бол нөгөө цаг хугацаа хожихгүй бол болохоо хэвчээ шүү. Энд ч удаа гар утсан. Ингээ хоёулаа ингээд энэ бол хуучны гар утсан. Энэ бол ухаалаг гар утсан. Чи хоёулаа юм зохиомжтой. Тийм байна. За тэгээд хамгийн сүүлийн нилэн даастай хөтөлбөл энэ Эмилиуг хаан судар гэж энэ хоёр ном. Хоёулаа энэ нилэн юм даацтай. Энэ Эмилиуг бол их жижиг юм өртлөө данзар авжаагийн ойгоор шилдэг номын урддан зарж тэрний шилдэг номоор шалгасан. Оо за. Ата мундаг сайхан юм ээ л үг гэж түүхэн шүлэгтэй. Дөрөө милах үг гэх шиг болсон тийм юм байна тийм ээ. Тэгээ эндээс урамшаа дахин сая энэ өнгөрсөн жил энэ хаан судар гэж. Гачин сайхан ном гэсэн. Нуус тавчааны 750 жилийн ойд би хаан судар нуус тавчаг хаан судар гэж нэрлээд анхны тийм шүлэг бичсэн. Тэгээ эннээс ургуулж тэрнээс хаш битсээр байгаад ингээд одоо түүхэн шүлэг одоо нэг хаан судраг арай надад томцсон л гэж зарим тэгдэг. Гэтлээ хийх юм а хийсэн дээр. Тэгэлгүй яах вэ? Тэгээ судар болгоод ингэ тавьчихсан. Ийм л ийм сайхан бүтээл хийгээд. Аа сайхан өрөн бүтээл өтэй байгаа юм байна. Саяхны нэг өдрийн сонд дээр таны тухай манай Цэмбэлгоон тухай Цэмбэлгоо их сайхан шүүмжчихсэн байсан. Оргилдөө нуцч яваа. Гэт юу гэд тэрэн дээр бол одоо таны тухай үл их сайхан тийм юмуд байсан л да. Таны энэ шүлгийн энэ хэв маяг ч гэдэг юм уу өөрийн чинь энэ явж байгаа юм бол одоо яг хин нэг дагаагүй давтаагүй өөрийн гэсэн замаар өөрийн гэсэн жимээрээ ингэж явж байгаа юм байна. Уран бүтээлийн зам мөрвөл гэж би ойлгосон. Эсвэл зөв. Энэ энийг бүтээхэд их зовдөг юм. Ер нь хүн ингээд уул руу гав ганцаар гараа авчдаг юм байл лээ. Аа тэр уул руу өксөөд явахдаа бас тийм дурынхан овоог дурынхан чулууг үрээд явчдаг юм байл л дээ. Тэр их олон чулуу цоглуулж үүрэн үүрэн нэг хөтлийг даваа дараагийн хөтөл тэгээд дараа нэг даваа. Тэгээд давааны цаанд даваа. Тэгээд оргил руу явна гэж. Энэ бол манай утга цохиолын нэлен эртнээс уламжилсан их сайхан сургаал шүү. Энийг бол бид нэх бодох энэ шүлэг бичиж байгаа хүн бол эхнээсээ залуу одоо шүлэгчээсээ эхлээд одоо нэг зохиолч болон болтлоо энэ авирдаг оргил бол дуустдаг юм шүү гэдэг санааг хэлсэн. Тэгэ энийг дамжиж би энийг яагаад ингэж хэлв гэхээр чи их сайхан асуусан учраас бас нэг гоё дурсамжууд орж ирж байна. Анх ингээл би хүүхэд байхдаа шүлэг хөвлөлчөөл сумандаа нацагдарч сургуульдаа пүүшгэн боллоо гэж хөөрдөг л байсан. Оюутан болол ирсэн чинь шалтай болсон. Зүгээр нэг биллийн чулуул байх. За тэгсэн сүүс оюутнууд ч нөрхтөө ардын жүжигч ороод тэр чинь өөр ба. Цаг үеийн өөр. Бид нар л тийм биш. Тэгээд бид нар их сургуульд орж ирэл бид нар их сургуулийн дугуйланд одоо ингээл явлаа шүү дээ. Одоо манай дугуйлангаас их төрийн шагналтан хит хитэрчлээ шүү. Яг бидний донд байсан. Нор бах байж гэн өргөлжсөн үг юм. Манай цэнт одоо манай сэтгүүлийн тэр нэг анги. Төрийн шагнал авчлаа. Нөгөө төр бат байна. Манай доотын сэтгүүлийн ангид байсан тэр. Энэ бол сэтгүүлэр явж ш. Дандаа уран бүтээлэр явсан. Тэгээ уран бүтээл бол ингээ өсөн дивжиж ингэж явдаг. Гэхдээ бид нарт их чулуу тэгсэн. Их чулуу үүрсэн. Тэр чулууг бид нарт хин зассан бай. Би хадтай. 80 онд ингээл ороод зохиолчтой үед бид нар шүлэг оншдог байхгүй нээлттэй болоо. Тэгэл тэнд ингээ суугч нь одоо явуу холонгой. Сэнгийн эрдэнэ. Дастаар бүгд игнээд ингээ суудсан. Бид нар тэр хажууд нь сууж байгаа шүлэг оншно. Шүлэг оншхоор л өвдөг чичрэл гарын хаалга хөлрөөл. Хөлс чихрэл. Дуу цахиртал. Тэгээд тэд нар тэгдгийг шүлгээ уншиж сураарай, битгийе. Сайхан чөлөөтэй бай гэж тэгэд тайвшруулдаг. Тэгээд бидний унсан шүлэг болгон дээр, мөр бүхэн дээр, үг болгон дээр чиглүүлчихдэг. Энэ алдааны, санааны, зүүрлэлний нэг. Энэ бүхэн чулуу, энийг бол би нэг атга атга чулуу байж тэр үедээ. Тэрийг аваад үрээл, мацаал яваад байсан чинь эргээд нэг харсан энэ бид нар энэ ном гэдэг чинь нэг аваа. Ингээд бид нар нэг 10 ном хийхэд 10 аваа усаж гээд тэгтэл цаана даваа байна. Дахиад өөрөөхөө жимиг өөрөөхөө замаа. Энэ сайхан улсуудын засч өгсөн атгуулж өгсөн чулууг атгасаар үүрсээр явсаар явсаар нэг аваа олгоод нэг аваа олгоод яваад байхад
сая бид нар уран бүтээлийн ойрол руу аваад өгч байна да гэж. Би бас нэг ийм юм харлаа бацаахай. Таны одоо ингээ битсэн сайхан дурсамж нийтлэлийн тэрмнүүдийг ингээд хараа. Таавал өөрөө бас сэтгүүл зүүн хүн. Тэгээ ингээ хараад байж хад ер нь одоо нэг залуучуудад Ахмад үеийн хаан энэ захаа сургаал тэдний ярьж ийсэн хэлж ийсэн юмыг одоо ингээд дамжуулах одоо нэг гүүр нь одоо та хэдийн маань үе ирдсэн байх шиг шүү дээ. Таавал саяхан нэг мишгийн зэдэнд орж байгаа одоо манай нэртэй сайхан том яруу нэргэж соён гэгэр үүлэгч юм зэдэнд орж байгаа тухай их сайхан дурсамж ус битсэн байгаа гэж хэлсэн. Яг саяны миний хэлдэг тэр л одоо энэ ухаантай олсуудаас л ингээд нэг нэг чулуу авч атгаатайч бид нар. Тэгэл энэ ухаантай хүний одоо жишээ нь миний одоо үүрчөө шууд энд бол ёвоо багш ийн чулуу байгаа. Цэдэн дөрж байгаа саяны чиний хэлдгээр чулуу байгаа. Даштай оров бол одоо миний бас гарын багш. Ингээд одоо дөнгө дээн цаад л ингээд дармын бат. Одоо миний энэ номнууд дээр дандаа тэр багш нарынхаа үгийг авдгийн. Одоо ялангуяа одоо өнгөрцнөл яг бид нар хасарчиж. Одоо байгаа дээр нэгтрээс нь үгийг навъя. Би одоо миний энэ номон дээр дандаа ийм манай энэ сайхан яруу найрагчдын үг өгдөг шүү дээ. Тэгээ ямар сайн дээр энэ саяны тэр овоо гэдэг үгийг анх энэ манай энэ дөнгөтийн цотл хэлсэн шүү дээ. Миний сэтгэлийн үсгэлээр мундаг бодно. Айх дээр хэлсэн. Тэгээ тэн дээр ингэж байгаа юм. Намайг л дүгнэж байгаа юм л. Яруу найраг гэдэг ертөнцийн сүмбэр уул юм. Найрагчийн шүлэг тойрол гэрч мөнөөх сүмбрүүлүүд зогсолтгүй мацах хөшиг жинттэй адил юм. Ингээд бодвол яруу найрагчийн номууд уулын оргил даваа цуулан босгосон чулуу овоо мэт санагдана. Тэгээ бацсайхан бол энэ овоо дотор нэг овоогоо босголоо гэсэн юмар. Энэ бол надад яг л саяны хилдэг л тэр гүн ухаан яваад. Өөрхөн овоог өөрхөн одоо нэрлэгдэх нь оргилыг ингээд бий болгоод энэ уул руугаа ингээд массаж авч байгаа сайхан уран бүтээлж уран бүтээлийн энэ урт удаан наждтай бөгөө жаргалтай тийм ээ. Энэ замд ингэж явж байгаа танаас одоо бас чүлэг сонсвол манай үзэгчдэд сайхан байх байх. За энэ бол их сайхан юм байна. Тэгээд ингээд та өнөөдөрч хоёул сайхан юу яач энэ би энд нэг хэрэгээр энэ хараа нэг тамгаа авчирсан. За энэ бол одоо бас яг хэрэггүй дооны их том соёл шүү дээ. Энэ бол одоо ерөөсөө нарийн дээрээ төрийн бол тамга байдаг. Гэтэл оюуны унсууд бас тамга хэрэгжилсэн тэр үедээ. Тэгвэл их том биш л дээ. Яг л ийм нэг ямх төдий өндөгний хэн төдийл тамга хэрэгэлдэг юм. Угаасаа тэр үед бас тамганы хууль байж. Гүр нарийн үзгэр. Тэгээ одоо бол тамга тамтаг алдчихж байгаа шүү дээ. Зарим нэг хүн тамга ав зүхтдэг бас төрийн тамга. Зарим хүн хуваараа тамга хэлэгч төрийн ажлын өмнөөс тамгадардаг бас. Гүн утга агуулгын нарийн юм байна. Тэр энийг агуулахын тулд одоо сүүлийн үед орон уран бүтээлчд ядангуй сэргэж байгаа. Энийг би хинээс сэргэж өгөхөөр одоо манай Минд Ояа гэж сая төрийн одоо Чингисийн одонгоор сонгосон одоо бидний оюуны бас том багш шүү дээ. Минд Ояа хуулийг соёлтой бичгийн соёлыг үл өөртөө тээж авсан мундаг хүн тийм ээ. Тэгээ Минд Ояа хангах тэр тамганы соёлыг хэдэн жилийн өмнө өөрөө бүр тавьжсэн гэж үзүүлсэн. Тэрийг би Монцомэ тамга сэтгүүл гаргаж явахдаа бүр бүтэн өөрөө тэрийг тавьж ирсэн. Тэгээ тэндээс санаа бод ер нь бүгдөө нэг юм ядаж оюуных нь уулсан оюун билгийнхэн үүднээс тамгатай бай. Гэхдээ ямар бид нар төр булаацал тамга дарахгүй шүү дээ. Энэ оюун ухаанаар тамгуулах маягаар. Нөгөө талаас нь бол энэ бацаахан гэдэг хүнийг өөрийг нь хэлсэн тэр том. Гэхдээ энэ бол төрийн тамганаас өөр юм шүү дээ. Энэ бол гарын тамга гэж бидний оюуны хэл бүтээл дээрээ дарах. Тамганы соёл бол ялангуяа дорн техникийнхэнд бол илүү байдаг юм байна. Тийм байна. Тийм ч юм. Тэгээ ах нь энэ хаан судар номон дээр энэ хаан тамга гэж хэлгэсэн. Энэ шүлгээ яг энэ тамгатай уялдуулаад өнөөдрийнхөө ярьсгийг бас энэ бас нэг юм бодуулах үднээс хэлье гэж бодлаа. Хаан тамга. Хаан тамга хаан байна. Айл айлын дугуй бууцанд байна. Адуу адууны ташаа тамганд байна. Хаан тамга хаан байна. Мал малын дулаан хэвтэрт байна. Магнаг торгоны ланз хээнд байна. Хаан тамга хаан байна. Босоо өчгийн үсэг үхэнд байна. Овоо суургийн чулуу үхэнд байна. Хаан тамга хаан байна. Содор бүхний нуглаанд байна. Мотор бүхний алганд байна. Хаан тамга хаан байна. Хүлэг морины туурайн хээнд байна. Хүн чулууны нулимсанд байна. Хаан тамга хаан байна. Их хаадын сүнсэнд байна. Ирж яваа цагийн хөрдөнд байна. Хаан тамга хаан байна. Мөнх тэнгэрийн хүчин дор байна. Мөрөөнд тамгалах хүн бүхэнд байна. Зааг сайхан шүлдэг. Их сайхан шүлдэг, энэ сайхан шүлдэг, энэ сайхан югаар одоо цэнгэрдлэгцээ үзээ сууж байгаа зэгт гэрээний хойморт нь одоо бацаахан ах маань жаврыг нөргөө сайхан шүлдэг үншлээ танд. Аа баярлалаа. Гэсэн өрөм бүтээлээ. Одоо хоёул сэтгүүл зүй ажил руу оръё. Оо за тийм. Сэтгүүл зүгээр бол одоо боломжил явсаа. Сүүлийн үед ер нь юу хийгээд вэ? Одоо эн чинь 80-аад сэтгүүлчийн
сургууль гэж одоо их сургуулийн сэтгүүл ангид ороод 84 он төгсөөл одоо үндсэндээ бас оюутан байхдаа би сэтгүүлч ажилд орсон шүү их азтай. Тэр үед одоо оюутанд тэр болон редакцийн үнэлэх үртэлтгүүл байсан юм да. Би одоо 2 дугаар курст байна уу да. Соёл урлаг гэж сэтгүүлийн сорилтын үнэлэх үртэлтгэлөө. Тэрийг одоо манад Монгол өчг заадаг байсан Солгоо Аравдан гэж мундаг хүн би. Сайхан сэтгүүлэд байсан тийм. Өөр соёл урлагийн нэг сэтгүүлийн мундаг сэтгүүл. Соёлын ам эрхэлж оролцдог. Тэгээ би тэр энэ хариуцлагын өчгийн дараа байсан тэр миний багш, Монгол өчгийн багш. Тэгээ надад үнэлэх өгөөд итгэмжлээд. Тэгээ би чинь тэр соёл урлаг сэтгүүлийн сурвалжчийн үнэлгээг үргэлжлүүлээд оюутан. Монголын бүх кино театрт, бүх театрт үнгүй орч төлөө. Бүх уран бүтээл үздэггүй. Тэр байна шүү. Надад энэ оюуны ертөнцийг намайг тэр урлагийн ертөнцийг нээхэд юм их том төшөг болсон доо. Тэгээ хажуугаар нь би ус нэг шог зураг оролдог нэг юм салгаагаараа шог зураг айд болдог. Тэгээ таншуулт зураг зурна. Тэгээ одоо бас нэг хаяа нэг шүлэг өчнө. Одоо энэ ирээгийн мэрэгний чинь шөвмжил шүлэг өчүүл их сайн байсан юм. Цагийн тийм байсан. Имперализм, имперлизмыг, капитализмыг шөвмжил өчүүл их гоё. Тэгээ шүлгийн шагнал нүртэл өндөр. Одоо 10 төгрөг мөргө өчнө шүү дээ нэг шүлэг. Одоо ясан жоохон шүлэг. Тий өдөр чинь нэг сони юм. Тэгээ тэргээр чинь би нэг хойцоо нэг хэдэн дуртай ундаага аваад очсон шүү дээ. Тэгээ тэр шагнал магад нэг өөрхөн. Тэгээд би оюутан байхдаа ингэж их лав орсон. Тэгээ энэ миний их урам өгсөн. Бас задлсан. Тэгэл таншуулгынтай нийлэл энэ юмыг шүүмжлдэг нэм юм. Нөгөө дожох тугаан тэр жамцын шагдар магдар гэж мундаг болсон. Сарангай гаралтай өмнө сарангай өмнө. Тэгээ энэ хэдийг ингээл бид нар чи ингээд тэр их том шүүмжлдэг ертөнц рүү орно гэдэг чинь нэг том нүдийг юмыг өөр өнцгөөс харна. Тэгээ иймэрхүү маягаар явж байгаа төгссөн. Төгсөөд бол ажлын байр бол хэд гарсан. Тэгээд ах нь бол яг төрлөх нутаг руугаа явж Арангайн сонидоо ажилласан. Тэгсэн чинь тэр их бас олзулсан. Хөдөө орон нутгийн амьдрал гэдэг бол Манитийн тэр жоохон хөөхдөд гөөм их амьдрал ухаа гэсэн шүү. Тэгээд ингээ байжгаад 90 онд нэг Монголын залуучууд сониноос нэг мундаг уралдаан зарлаад. Шилдэг нийтлийн уралдаан. Тэгээд тэрэн дэнд би халах сайхан чанар хайшаа олж ба гэж нүгэлтээч нийтл үцэл дээ. Тэр чинь нөгөө тэр үе захиргаатлтын Арангайд бурхан ураадаг, арих тарсыг асгадаг. Яг нөгөө үзэлц бүрхээр илдэждэг. Тэр нь ч миний сэтгэв болж боохгүй. Тэрийгэл бичээд авчих чинь шагналт байранд ороод 2 дугаар байранд бас ижлээд. Тэгээд шууд урилгаар ирсэн шүү дээ хотод. Тэгээд хотын хүн болсон доо. Тэгээд ирээд удаагүй байжсэн чинь ардын эрх сонийн валдар эрхлэх центр чинь, лигдэр эрх центр чинь төрийн ордонд ардын эрх сонийг байгуулад редакц бүрдүүлээд. Тэгсэн тэр бүрэлдэхүүнд нөрөөд. Утга зөвхөн нарийн бичгийн дараа болдгийг уу? Хар нэлхаараа дараг болов. Аа. Тэгээд одоо энэ дөнгөцийн задал дан нэмээ энэ чинь захирддаг нэг том дараг боллоо нэг хэсэг. Тэгэл ингээл сэтгүүлчийн гал тогоонд улам гоё орж байгаа байхгүй юу? Тэгээд бүхний мэдээл ингээл явуулсан даа. Тэгээл өдний өртөл энэ өдөр сэтгүүлчтэй үйлч явж байгаа. Ингээл нийтлээ бичээ. Хосмортой одоо тийм. Одоо тэгэл байх. Зохиолын хажуугаар сэтгүүл зүйн ажилтай хосмортой. Тэгээд одоо ингээл сүүлийн үед бол одоо яг зүгээр цаг маань одоо дуусах шиг байна. Хамгийн сүүлд ихэд ах нь яг ингээд одоо бидний нас ч юм даа. Тэгээд хүмүүс ч бас бид нарыг уншдаг юм байна, мэддэг юм байна. Хамгийн сүүлд ихэд ингээд хөрөг их өчж байгаа шүү дээ. Тэгээд одоо захиалгаар юм. Одоо сүүлийн үед яг их сайхан юм хийчихсэн. Ингээд юм гардггүй тэрийг сэтгэл дотроо хамаг юм аа нууцсан юм сайхан судар шиг ингээд дийлгэл уншвал байж идэг бооцсон судар шиг л ус зөндөө биш. Дамгийн сүд ихэд би энэ 60 дамжсан жаргалтай урал гэж энэ дамдын сөрөнгө Тэмсийн дамдын сөрөнгө гэж андахгүй юм билий. Энэ мундаг буурайн тухай хөрөг өчсөн. Гавитгч болсон ш сая. Тэгээ ийм маягаар ингээд юм хийгээд би үүнд одоо нэг чаддгаа өгье. Өнөө өглөөний биш үл гэдэг чинь өглөө гэж таасаа өгөөмөр юм бэ? Өглөгч юм бэ? Өгье гэсэн болгоомжтой та өгөх юм аа. Өглөө танд би их баярлаа гэж би нэг өнөө өглөө шүлгэцсэн шүү дээ. Яг тэр шиг л байхгүй. За ингээд баярлалаа танд одоо бид хоёрын ярилцах цаг маань одоо бас хомсох юм. Гэхдээ энэ богинохон хугацаанд өглөө болгон бүхний шинийг өгье гэдэг шиг одоо энэ хугацаанд бас үзэгчдээ маань нэгийг бодуулж нэгийг өгсөн байхаа гэж танд болж байна. Уран бүтээлийн өндөрлөлт амжилтыг хүсье. За ингээд шинэ өглөөний хамт олон та нар ч гэсэн шинэ болгоныг энэ Монгол даяар цацчих болтугай. За баярлалаа.